Монгол ч та насад энэ Монгол заасан шиг бохом бохом. Монголын армийн зэрэг үрд эдэж тижэлэр дутахгүй. Дээр нь тэнхэн шавхагдчихгүй нийт шидийн мөртөө байсан гэх хувилбарыг л дэвшүүлж болохоор байна. За ингээд Монгол ахлаа давлгаа маань яг бүтэлчний хотоос үржилж байгаа. За энд миний хоёр багш нар суучи. Манай Бадрын ундаг гэж нэрийг болохоор нутгийнхаа нуурны нэрийг надад өгч билгшээж. Манай дүү болохоор Чингис хааны нэрийг өндөр дөргөх болтгоо гэж тэмүүж гэж нэрлэв. Унаж яваа хүлэг морон бурхан хэмээн хөндлөн дээдлэх ахトゥ хоёр Чингис хааны амжилтыг энэ цагт давтаж яагаад чадахгүй гэж. 13 дугаар зууны амжилтын нууцыг гайхаад учрыг нь олоогүй судлаачид тэд яавч идэж тэжэл хэргэлдэхгүй шидэд мордтой байснаас зайлахгүй хэмээн дүгнэж тархсан байдаг. Тэгвэл монголчууд яагаад ич хэдийн унлаг хэрэглэн шидэд морд хүлэглэх осны нууц нь тэд амтай бүхнийг бурхан хэмээн хүндлэн хайрлаж амьгүй бүхнийг эзэн хүний ёсоор хариуцсан хамгаалдагт оршихаач. Тэгэхээр 13 дугаар зууны монголчууд бол бурхан үнсэн тэнгэрийн элчүүд байж буй бүхнийг хариуцсан хамгаалахаар дорноос өрнөн зүгт автлагсан учраас эзэн хүний ёсоор их дэлхийн хайрлан төвшөтгөж эрен тамнан алдарн дуурсах их амжилтын эзэд болжээ. Тийм л эндрэнгүй монголчуудаас аврал горлон энэ цагийг хүргэсэн дэлхийн хүндрэлтэн 10-р наастай ахトゥ адуучин хоёр хүүгээс суралцсанаар өнөө хүсэд бэрхчлээ амар зэрэглэн хүртэх боломжтой юу? Тэгээ монголчуудын ерөөсөө нөхөршгүй байдгийн учир бол энэ нийтлийн соёл иргэжтэй. Тэр хүн бидний дайсны хөөж явна уу? Монголчууд дайснаас цухтаж явна уу? Зүгээр буур сэлгэж явна уу? Нэг л үгүй байхгүй юу? Тэгэхээр бол монголчууд чинь өөрөө сэлгэж яваа юм уу? Дайсаа цухтаж яваа юм уу? Дайсан хөөж яваа юм уу? Өөрийнхөө өдөр тутмын үүдийг хийгээл явж яадаг. А суурин соёл иргэжлэл бол мөхөн. Ягаад гэвэл тэд нар тэрнээсээ гарлаад нь дуусаа. Харин а бид нар бол гэрээ ачаадлаа тэгээд дуртай зүг рүүгээ явлаа. Энд одоо ярих юм бол одоо манус манус багшгүй. Оо за. Манус хайчаа юу чинь. Би бол мундаг багштай болсон юм байна. Тэгээд наадч ч одоо бол юм яах вэ гэхгүй. Чиний хүнд хоёрын багш. Одоо гурав. Гурав атгын гүү хийж байгаа. Гурав атгын 10 грам гүү яа тэгээд одоо. Сааж шүү. За. Одоо манус чинь даах сургам тэр арай томд нь хүндэн хэлэл болохоор бид нар ч айн. Тэгээд өнөөдөр манус ч айгаа. Өнөөгөө тоо чарцсан байцаа дуутаа. Эднүүс ч одоо тэгээд жиг өдөр болгон өдөр тутам ёстой. Ажлын бэл иш хэл ажил хийж байгаа. Харин амар ажилласан гэж байна. Үнэхээр одоо нүүдэлчдийн ахуй соёл гэдэг маань хүнийг өстой хүн болгодөг юм байна. Монголчууд бид нарыг одоо залхуу гэдэг заяа. Ямар ч залхуу байхын юу арга алгаа. Малчин ахуй соёл одоо бидний жинхэнэ дарахлаа байна. Амьд жинхэнэ ирч хүчтэй юунаас жайхгүй юунаас чараат бус жинхэнэ байгалаараа жинхэнэ байдгаараа орших хамаг ерөөсөө өв хамаг эрдэнэ бид нарт энэ одоо энэ малчтын энэ сайхан бодит энэ ахуй амьдрал байна да монголчуудаа хүчрэхэг оршихын дарахлааг мэдэрв үү үнэхээр энэ асар их хүч шүү дээ ирч энерг байна тийм үнэхээр монголын хүчрэхэг байх Ахлаг мэдрэлээ. Ер нь бол нэг оо чиний нэг өдрийн ажил юу хийж өнгөрдөг вэ нэг өдөр? Нэг өдөр гүүгээ саагаал, тэгэл дүүнэртэйгээ тоглолоо, юм юм зааж өгөөл, аавсаа юмсраал, адуундаа мөртөөл. Тэг гол сэлэн. Аа гол сэлэн. Тоглол руу явж сэлэн. За. Тэгвэл тоглоо, сажуугаар надууга хураа. Надад үе зөндөл хөвтд байгаа энэ хэвэр. Та нарыг харсан чинь бүр хиймэл сэргчлээ. Өөрсдийнхөө сургасан дагнууд оноо явж байгаа юм уу? Тийм гэж штеп. Би сургасан. Очиг сургаж гисэн үү? Их сургасан юм аа. Даг сурах хэцүү ямар вэ? Хэр удаан яхав? Цаг хугацаа арах уу? Даг сурахад нэг уран цаглог хийдэг үнд бол. Уран цаг болно. Оо за. Байхгүй штеп. Мордоо явж байгаа юм. Мордоо. Хөдрүүлээ.
За за за. Бугуулдах уу? Ха? Бугуулдах уу? Манай ахын бугуул. Тийм үү. За ахын бугуулж барьж өгөө те. Ахынхаа бугуулж барьсныг те сургаад унчих уу? Мар унах гоё юм уу? Гоё. За за за. Яасан ч гоё юм дээ. Та нарт бүр атарах чинь наа. Өөр унаа л те олоолаа явах гоё гэдэг шүү дээ. Тийм үү. Олоо. Уралдах тал тарлаа. Аха. Хоорондоо уралдаад тах уу? Зүгээр явсан ч уралдах уу? Зүгээр ингээл явж явах нь уралдаа л байна. Уралдаа л нэг нэггүй гэж байна. Ой ой гэж байна. Тэгэд мөр унаад бидний чинь амар сайн бяртаа болж байгаа. Ширмэстэй. Хотын хүмүүс чинь гэртээ уцаар тоглоно. Тэгэл утас нь өөр шин байхгүй. Тэгэл нүдэнд байсгүй бол бинт нь мөн. Яг Монгол тоглоом шагаа наадгаа мэлхийн үрж тоглоно. Фитнес фитнес гэл төрөн өрөө. Тэр нь ямар ч өөр нөлөө байхгүй. Бие л хөгжөөж байгаа гэсэн. Надуутай нотолт нь хэрж морь өмнө. Тэгэл морьныхаа амыг татгахч бас бизнес. Тэгэл ширмсийн сайн болгоно. Тэгэл сайн хөдөлгөөн хөөгдөд тэгэддэг. Буунда тэгэл энэ хөдөө ирж хүүхдүүдтэйгээ уралдана. Намрын спрокад гэж сургуулиас болно. Тэрийгээ дөөрөөс тоглоно. Тэгээд ундаг дугуй байна. Ундаг дугуйгаараа уралдана. Хоорондоо дундаа тэмцээн цохон, барилдана. Чөлөөт мөлөөт гэл. Энэ спата даал тоглодог зүг. Сагс тоглоно гэдэг. Сагс бол тоглох нь сайн. Тэгтэл энэ хүүхдүүдийг тэнэг болгож байна гэсэн. Улам шийдрүү явах гоо. Одоо би шууд одоо микрофоныхоо сурвалжлах энэ хөдөлгөөн мөр байна. Одоо чи бид нараас асуу. Бид нараас юм асуу. Чи бид нараас. Яасан ойл хээ. Яа н хариу багшаа гэдэг. Би одоо сайн сурагч болно гэж. Хүмүүс одоо хотод байхад хэр дулаахан байдаг. Оо бид нар чи хотын бид нар чи тэгэл парта байшинд амьдардаг хүмүүс нь тэгэл хэрвээ нөгөө нэг дулааны цахилгаан станцанд нь ямар нэгэн саатал гарах юм бол тэгэл бид нар чи дараал сууж штэ. Тийм учраас за ингээ тог тасарх юм бол хоолоо хийж идэж чадахгүй. Усан тасарчих юм бол яах нь бас усгүй очно харсан биз дээ фэйсбүүкээр ингээ очрлоо л тий. Үнэхэрийн хотын амьдралаас одоо сая энэ коронавигийн үеэр л бид нар мэдрэлээ өөр ирэхгүй задгаагаар тий бүр гэр хорооллыг мөрөөдсөн гэр хороолоосоо хайлсан ч одоо малчин ахуй соёл руугаа бүр өөр ирэхгүй нүүмэр юм сэтгэл төрөөд тэгээ бид нар яах нь өөр ирэхгүй Монгол дархлаа давлгаа гар ингээд давлгаалья гэж нийгэмд уриалаад өөрсдөө чсэн үлгэрлэхийн тулд ингээд зах цухаас ингээд салхи хааглал явчихын л та одоо нүүдэл чин одоо ахуй соёл руугаа явахын тулд одоо та бүгдээсээ суралцаж эхэлж байна гэсэн үг тий. Тэхийн тулд одоо энэ давлгааг эхлүүлж байна. Тий шав боллоо. Би маш мундаг шавтай багштай боллоо. Багшаараа бахарах чинь. Унах татхад үнхээрийн чадал орд юм билэ. Тийм учраас үнхээрийн тий. Тий нэрээ бас жолоодтой чадал орд юм билэ. Өчтөр би бас морь унж үдсэн. Би анхудаагаал гүүний дэлэнд хурчвила. Малын дэлэнд хурч үдсэн. Анхудаагаа унах татаж үдсэн. Ер нь тэгээд миний гарааг маань дандаа юм хиймэрл хүмүүс салхины хагалж өгөөд байна л та. Анх таарс. Тэг анх таарсан уяач маань хүртэл ингээл бас улсын адууч наадми бас тийм ээ. Тэргүүн байрын шагнал энэ төр авч ийсэн тий. Даанх ингээл Монгол ахуй руугаа ороод унах татхад үртэлтэй. Би л одоо бас муу. За одоо надаас. За тайл сурцгаая. Энэ та Учи ярьта. За за үнэхээр ах цахаа бас хүндлэх ёс бас энэ дүүн харуулж гин. Ахаа маш их хүнддэг чинь. Тийм ээ. Ахихаа өгөн. Тоор ч хэдэн насны зөрүүтэй вэ? 3 насны зөрүү. Оо 3 насны бас мундаг том ихтэй дүүтэй. Эр үсэг хэлж чадахгүй болохоор ангийнхны хүүхдүүдийг шоолно. Наагаас хуучин эзэгтэй байхад манай ангийнхан хүүхдүүд татна. Тэгэл нааг одоо ингэ бор харьстай болохоор хүүхдүүд хармаар гэж шоолно. Тийм биз. Тэр бас чи юу гэж боддөг вэ? Чингисийн Монгол ийм царайтай байдаг л. Оо, ёстой гоё хандстай үнэн шүү дээ. Яг үнэн. Ёстой бахархмаар ямар мундаг юм бэ? Одоо байрны хүүхдүүд чинь баян айлын хүүхдүүд чинь ингээл биднэртэй уулзгарч гэр ороолын хүүхдүүд байдгийн бол намайг одоо анх 1-р сургууль гэж энэ сургууль сурдаг байжгаад шилжиж явсан чинь энэ гэр ороол юм уу бацаанууд гэл хүүхд доромжилдог байсан. Тэгэл тэр олгоныг энэ девчэн тэгэл манад над хэлдэг ус ага хүнээс өршөө авах чинь өршөө авахгүй авах чинь таны үйл ажиллагаа чих шаардаж шүү гэж хэлдэг ус.
Тэгээд хөөхд зодж болохгүй шүү. Тэгэл над хэлдэг байсан. Тэгэл жоохондоо би чи хөөхд зодно. Тэгэл хөөхдөдтэй тэгэл муудалцсан. Тэгэл одоо надын үе мөр онд хөөхд тамиг татчих шít. Тэгэл хараал хэлнэ. Тэгэл тэр алган төвчээл. Энэ л төсвөр хатуужил. Энэ л энэрл нэгүүлсэл. Энэ л энгийн мөртөн агуу, даруу мөртөн эрхэмсэг оршихугаас хүмүүн төрлөختөн суралцах гээд Монголын зүг харуултан буй цаг үед өнөөхийн та бид амьдарч байлээ. Мөн тэр хэрээр Монголын залуу хүүхдүүд Чингисийн Монголын ур чадвар, сүр хүчийг урлаг спорт, соёл шинжлэх ухааны бүхий л талбарт таниулан Эцэн Чингис хааныхаа зарлиг дор дэлхийн хүндрэлтний хураан зэнгүүлж, алтан соён бот талбаа дэлхийг бүрхэн хотлыг зэнгүүлэн намирч буй онцгой цаг үед одоогийн та бид аж төрж байвлээ. Тиймээс л 400 сая жуулч Монголыг зорин ирэх төлөв байдлыг Монголын төр дуулгахаар нэгдсэн үндэстний байгууллагаас элч зарсныг оюун эрдэн сайд угтаж хүлээн авч уулзаад Монголын зүг тэмүүлэх тэдгээр жуулчдын кармаг сагсрах зорилгоор амтлын хөшөө босгох нь үдгүй эвдэрч хогон доон дарагджээ. Ингээ хогон авсан л дарагдчихсан. Сүүлийн 27 жилийн туршид хамгийн анхны бодтой хөрөнгө оруулалт бол энхүү амтлын өргөө болж байгаа Монгол орон дээр. Шунал ихтвэл шулан болно. Бизнес төлөвлөгөө хэмээх шунлын сэдэлт шулааны ухаан оюун эрдэн сайдаар огцорч Морин сүлд Монгол адуучны сүр жавхлан дэлхийн хүн ардыг шавар тагзан гэнтангаас нь чөлөөлөх болтугай. Аялал жуулчлалын салбараа хөгжүүлнэ гээд албат боолын хөдөлмөр эрхлэн айлчлан ирэх гээчтийг шулж суудаг шулмын үйлээс монголчууд үүгээр ангижрах болтугай. Монгол тэр жуулчтаас хэдэн төгрөг одоо салгаж дээ эвгүйгээр ярих юм бол тодорхой хэмжээний Монгол хөрөнгө оруулалт авч үлдэж байна. Дэлхийн хүн ард жинхэнэ андын журамд суралцахаар 100-100 саяран жудагт Монголыг зорин атал. Тэр сайхан сургаар жуулчтаас мөнгө цохино гээд энэ засаг шунхайн сэтлэр шулмын үйл хийснийг тэнгэр таалсангүй. Амдлын өргөө цогцлбор нь байгаль орчныг сүйтгэн бариулсан эзнийхээ нэр төрийг гутаасаар эзэн хааны минь нутгаас арчигдав. Өнөөдөр би ингэж болоод байна. Амдлын өргөө Нурасны өмнөх монголчууд, нурасны дараах монголчууд гэж байгаасаа. Бид нэг альваны зүйл дээр энэ өөрийн гэсэн монголчуудын үнэт зүйл дээр нэгдэж чаддаг болох юмсаа. Бидний альва зүйл дээр нэг чаддаг, ялд дийл чаддаг энэний ихэл байгаасаа гэж би үсэж байгаа байхгүй. Тиймээс. Амдлын өргөөтэй хамт сүр дуулантаагаар нуран унаж буй төр нийгмийн энэ тогтолцоог нийт ард түмнээр маш яаралтай таягдсан хайж. Ухаан төвөгдийнхэн өв соёлыг нандингэн уламжлах, малчин ардаасаа суралцах цаг нэржээ. Талиб Рифай гээд нэгдсэн үндэсний байгууллагын дэлхийн аялжуулчлалын холбооны ерөнхий нэрийн бичгийн дарга ирж оюун оролт сайд бид нар уулзчихсан. Тэр үед тэр хүн ингэж хэлжсэн. Байгаль орчныг хамгаалах ёстой. Дэлхийн хөгжил бол юм барих биш. Унган байглаа хамгаалах үзүүлэлтээр хэмжигддэг болж байна гэж хэлжсэн. Эний одоо гэрчний чинь манай оюун оролт сайд сууч. Төрийн онолт Монголоос суралцах гээд дэлхийн хүн ард 100-100 саяараа Монголд жуулчлахаар зэхэн буйн тэнгэрийн цаг эрсний дохио. Тиймээс хөх толбот тэнгэрлэг Монгол өрсөн баг балчир хэмээн чамлах аргагүй. Тэд их эзэн Чингис хааны хаан адилаар эзгүйцсэн улс Монголон хариуцсан засахаар гэгээн ариун сэтгэлэн жилэн цагаан цайлган бодлон зэгслэн буй ажээ. Товчхондоо мөн чанар нандин бүхнээ мөнгө өрсөлсөн томчууд бид гинэн хонгор гэгээн ариун хүүхдүүдээсээ суралцаж хүмүүн төрлөختөн гэгэрэх хувь тохиол бүрдэжээ. Гэр хороололоо сутаа гарч ингээл шахмал төлшөөрсөн. Шахмал төлшөөс нь болж хэд хэдэн амиа алдсан. Яг тийм аим шигтэй болж байгаа тийм. Та нар бол аргал хамаалал төлнө үстэй тийм. Зүг зүг. Аргал хамаа хамаалчын гой өнөтэй гэж шүү дээ.
Монгол дархлаа. Яг үнэ Монгол дархлаа. Ёстой зүйтэй. Бид байрны хүмүүсд одоо цагаан тэгэл чиглэг гэл хүмүүс ярьдаг. Цагаан байх өөр ашигтай гэл тэр нь одоо өөрийг нь хордуулж байгаа гэсэн. Дархлаа ч яахгүй сув сул бий те. Эл хэдий тарган байлаа ч гэсэн сул. За ингээд бид хэд маань Монгол дархлаа давлгаагаа яг Монгол ахмад соёлосоо одоо ингэж өгнүүлж байгаа. Энд нэг зүйлийг хэлэхгүйгээр өнгөрч болохгүй. Монгол дархлаа энийхэн бидэнтэй ханагар сайхан бөхчүүд маань таарсан таарсан. Зодог шуудгаа өмсөөд зүлэх талдаан барилдах бөхчүүдэн хараад маш их бэлгшээн оцсон бидэнд бөхчүүд маань харин нэлээдгүй хүндрэл бэрхшээл доочин зурган дарах боломжгүйгээр учралсан юм. Учир юу вэ гэвэл тэд маань банкн зээлтэй бас ямар нэгэн байгууллагад ажилладаг тул хэл ам хэрэг төвөгт орооцолтохоос сэргийлж манай Монгол дархлаа энийг дэмжих боломжгүйгээр учралсан юм. Монгол ахуй соёл Монголын хувь заяатанд тэмч чухал бус харин ажлын байр сарын цалин нь амин чухал юм байха. Гэвч хүчтэй чадалтай бүлттэй тэнхээтэй тэдгээр сайхан хангар арчуудад нь цалин олгогч эсэд нь хэн билээ. Муу арга муухай санаагаар Монголын баялагт эзэн суусан харийн дон шүүчд ихэнхдээ хятад голдуу хүн сүгнүүд л ажил олгогч нэрээр Чингисийн Монголыг дарангуулж энэ төвшөнд хүртэл дараа туулсан нь маш өмнө. Ханац цадхыг мэддэггүй харийн дан шүүштийн мэдэл Монгол эрчүүд зарагдаж тэр тусмаа ханагар сайхан бөхчүүд маань хүн чанаргүй тэдгээр хүн сүгнүүдийн харсны айсаар хөдлөн гэдэг хамгийн ичгэвтэй арга босов. Тиймээс Монгол бүхийн босоо зая. Монгол эрийн босоо хэмрийг дэдлээд харийн мэдлээс эр нөхрөн суллахыг хамаг Монголын төлөө эрэл хүндэднийг илгээхийг манай Монгол дархлаа энийхэн нэг ээжүүд эмэгтэйчүүдээс үсэн уриалж бүгэн хүлээн авна. Монгол дархлаа гэд 3-4 хоног тайдтэйгээ цугтаа явж хахад бас олон олж хараагүй өнцгүүдээс бас юмыг олж харж үнэхээр байгалийнхаа сайхныг дээрэс нь монголчууд бид нар ялангуяа Бьетсад Грэзас гэд нэг ерөөсөө амны уншлага болсон үг гэдэг нь шүү дээ. Тэрний утгыг нь бүрэн сайн мэддэггүй ээ гэдгийг бас анзаарсан. Тэгээ шинээр бүр саргагаар өөр өнцгөөс. Тэгээ яаж анзаарсан бэ гэхээр хотод бид нар ерөөсөө өглөө гараад орой ирээл тэ ажил гэр гэж ерөөсөө гэрийн эзэн ноён нуруу болсон тэр эцэг хүнэ эсвэл тэр гэрт байгаа ядаж даав нь байхгүй ч юм уу ганцхан хүүтэй айл байсан ч ядаж тэр гэрт байгаа хүүгээ эр хүн гэдэг тэ талаас нь өндөрт залж явах ёстой байна. Эр хүний ноён нуруу гэдгийг тэр гэрт ерөөсөө баян ингээ дотроо бодож хүндэтгэж явах хэрэгтэй байна гэдгийг маш их анзаарсан. Ер нь бол Монгол эмэгтэйчүүд бас ойлгох ёстой. Монгол ер хүн ганцхан гэр бүлийг бодож явдаггүй. Ганцхан гэр бүлийг. Монгол ер хүнд энэ 500 мянган хавтгай дөрвөн километр нутаг энэ 3 сая монголчууд чэйжинд нь багтаж явдаг. Энэ 7 тэрбум хүн энэ дэлхийн ертөнцийн орчлон эр хүний цээжинд багтаж явдаг. Тийм учраас Монгол эрчүүдийг би одоо эцэг хааны 13 дугаар зуунд их Монгол улсыг байлдан дагуулхад зүгээр л гүүгээ сааж явсан залуу дэлхийн энтэй жанжин болсон. Тэр дэлхийн энтэй жанжин болсон 50-60 хүний зүгээр л нэг адуучин, зүгээр л нэг малчин ингээл нэг Монгол эр хүн байсан. Тэгэхээр Монгол эр хүн бүрт дэлхийн энтэй жанжин байх авиас чадвар шид хүч нуугдж яд юм байна эр хүнд. Тэгээд тэд нэр мөнгө би бол одоо мөнгө тэнгэрийн зарлигтай хар сүлдний дайчид гэж Монгол эрчүүдээ бод. Тэгсэн чинь одоо энэ дээр бүр их том яагаад тэд нэр хүчрэхэг байдгийм бэ гэхтэр мөнгө тэнгэрийн зарлигийг биелүүлэх учраас тэднэрийн сүнсийг оюун санааг
тэнгэрт бэлддэг юм аа. Тэд нар бол энэ газрын хүмүүс биш ээ. Тэнгэрийн дайчдаа гэж одоо ном зохиол дээр гадныхан ч дотныхан ч ингэж ярьж бичээд байна. Тэгэхээр Монгол хэр хүнийг нэг тийм хавчигдмал нэг юм нэг гурван хүний төлөө нэг ханийн төлөө зүтгүүлэх гээд байдг нь бол бас бодох ёстой асуудал. Тэ. Бүр илүү давж миний нөхөр дэлхийн энтэй жанжин, миний нөхөр дэлхийг тохиолуулагч гэж ингэж өндөр өргөжиж тэр хүн чинь дэлхийг тохиолуулах юм а биш гэд ямар ч байсан улсаа тохиолуулах тийм хэмжээнд боломжгүй сэтг зор хүс боломжтой дээдээс гарт хүрнэ гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр боломжгүй хэдийгээр одоо миний нөхөр дэлхийн энтэй одоо дэлхийг тохиолуулах хүн гэж бодохгүй ч гэсэн банк тэгж хэл. Миний хань одоо ингээд заавал миний төлөө ингээд зүтгээд байх чамд арчин сүнсий чинь бэлдсэн тэр тэнгэрийн зарлаг мөнх тэнгэрийн зарлаг байгаа. Тэрийгэ миний нөхөр бас бодсан. Тэр лүгэ зүтг тэдэнтэйгээ одоо тийм хүмүүсээ олж нийл. Одоо Монгол маань болохоо вэлчлээ гэтэл Монгол болохоо вэлээд байхгүй болох юм бол хүн төрлөختөн байхгүй бол. Хүн төрлөختөн байхгүй болох юм бол энэ оршихуйч өөрөө байхгүй бол. Монголчууд ч юм бол маш өндөр үүрэгтэйгээр энэ газар нутгт дээр амьдарч байгаа. Үсгүй таны халамжид хань Монгол эрх хүн бол мөхлийн өмнө тэвдсэн дэлхийг өнөө цагт аврахаар мөнхийн сүнс нь тэнгэрт бэлтгэгдсэн дэлхийн энтэй жанжид гэнэ. Тэгэхэр бүсгүй та их дэлхийн аврах эрхэм дээд үйлэнд нь тэнгэрлэг тэднийг илгээв. Сайлын үнэг өгдөг орд газрууд маань ч амар заяагаан үзэж. Орд газруудаан ухаж харид боолчлогдох таны эрнэ хөрч боолчлогоос чөлөөлөгдөн амар жаргалыг олох болно. Ингэж оюу толгойг Монголын төр тайван орхиж, оюунтай толгойгоо Монголын ард түмэн уудлан нэрж орчлонд энхийг тогтооно. Ингэж эрсэн эрлэж, үрсэн аврах ухаан далайд бүсгүй та өмбөж, хосгүй цэнгэлийг эдлэх болно. Ингээд хосгүй ухаанд Монгол хатдын үргэлжлэл, Монголын сайхан ээжүүдээ уламжлалтай хуйдан уриалан дуудаж, урдын сайхан хүчрхэг оршихуй, Монголын их амрамглан хурайлан хурайлан дуу хуурын өдгийн манай нутгийн хурай дуугаар нэвтрүүлгэн жаргая. Ачнай хүдгийн төгргөө минь хурай хурай аттур талын цэцгэс минь хурай хурай харан зуллуулаан түүдэг гал минь хурай хурай Алтын цацрагт нарг минь хурай хурай Ногхи сахгүй суулс минь хурай хурай Нуудан дөлгөлх мөрн минь хурай хурай Номхон өвлөх соёл минь хурай хурай Ногоон дэлхий хөвч байдаг хурай хурай Шурхан хай тортын дуу минь хурай хурай Асар тэнүү Монгол минь хурай хурай Хааны тэнгэр дээдс минь хурай хурай Нутмын ариун голомт минь хурай хурай Сүнслэн өвлөх соёл минь хурай хурай Уран дэлхий уран байгаль хурай
шоу.